За, энэ зохион байгуулах багийнхан хурал хийгээд байгаа шүү. Өглөө 3 үжиж тэгжиж цаг яана. За, өдрийн мэнд. За, хурал болчлоо манайхаа тий. Айгүй болцсон шүү манайхаа, за. Энэ юу 13 муур болох гэдэг юм уу? 13 бол. Багуудыг ер нь одоо ингэж гисаач Баг болгоноос нэг хүн гараад 13-ын тэмцээн. Үгүй, нэг хүн. Нэг муушкны тэмцээн зохион байгуулмаар байна. Муушкны тэмцээн байхгүй дээ. Мууш байх байх байх. Арай арай. Катан байгаа. Катан. Катан. Just катан. Яа, яадгийг бач гэж юу гэдгийг. Цэцэрлэгт нэг юм өсөлт байсан. Тэгээ асууч. 13 тийм болох юм. Маги, манай энэ сая энэ дотроо бүгдээрээ нэг 13 цлоо. Гүү гүү 13 цоо. Хийсвэрээр UJ аренад нөгөө нэг юу болоод ирсэн те. Хөлөг тавьчихж хагаад Егийн 3 гээд шатар тоглоод ирсэн. Тэрнтэй ээжлэхэн тойтог гээд тоглоо шааж байгаа байхгүй. Юунд төсөөлөл дөө. Тэгсэн чи бүгдийг шаачлаа манай хүн, тэгээд орж ин. За, 13-ын авраг. Танаагаас чи тодорхой шүү дээ 13. 13-т манайхаа сансар орчих шин. Оо, чи сансартаж очиж байгаа юм уу? Сансар орчигээ гуугаад. За, манай Страт Көмөө 5 саадыг амжилттай давсан. За, Нямбагч ярьсан. Бас нэг багш хүмүүстээ арай өөр тавьж байгаа. Манай Баг зэрэг тавьж. Ямар уу? За, одоо за гэж бодсон. Ороо 4-3 21 оноо байна. За, манай ээж дараа амжилттай авсан. Ажина. Умцгаа юмсан болсон. За, энэ Цэнхэр болон Саарл багууд 3 дугаар авийн төлөө тоглож байна. Хэд зүгээр л байна. Манайх аврагын төлөө тоглох ч одоо сайн дэмжээрэй. За, амжилт. За, жүгөө орж ирээ. Арын хэрэг жоо хүүгээ тугаа нөхөр габа габа габатай. Арих баг чи Улаанбаатар төмөр зам шиг. Амар шатаа. Би орой юм уу? Чи одоо ямар муухай Насан лөөрч. TV-сийг авд юм бэ? Гинт гаргаж ирсэн юм. Биш ээ, TV8 ч илүү. Шөнийн шалаа. Ташлах гарчаад 30 минутын дараа. За. Жортон гурлаа тавьсан тий. Хатгаа 10-аас 9 хүртэл 10-аас 1 хүртэл тоолчих. 10